Bayanchandmani Polytechnic College-д бүх нийтэд тэр дундаа хөгжлийн бэрхшээлтэй оюутан багш суралцагчдад хүртээмжтэй аюулгүй байх сургалтын орчныг байгуулах ажлын хүрээнд Европын холбооны санхүүжилттэй нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн хэрэгжүүлж байгаа. Монгол улсад тогтвортой хөгжлийн зорилготой уялдсан төсвийн төлөвлөлтөөр хөдөлмөр эрхлэлтийн шинжилгээг дэмжих төслөөс тус сургуулийн угтах хэсэг, коридор, мэдээлэл технологийн анги, лекцийн танхим, ариун цэврийн өрөөг шинжлэн засварлаж нийтэд хүртээмжтэй болгохын зэрэгцээ дотоод сүлжээ, цахилгаан хүчин чадлыг нэмэгдүүлэн солих гэх мэт сурагчдын сурах орчныг илүү таатай, аюулгүй болгох ажлыг гүйцэтгэхэд дэмжлэг үзүүллээ. Мөн түүнчлэн төслөөс тус сургуулийн мэдээлэл технологийн ангийг тусгай хэрэгцээд сурагчдад зориулан хүртээмжтэй орчныг бүрдүүлэн тогтоохоор ажиллаж байна.